Чиний найзалба сэтгэнчүүдийн ховсонд хорлогдсон байхгүй. Чиний найзаагаа аврах хамгийн чухал зүйл энд байна. Энэ ном нуугдсан руу эртний байга газар очиход та хоёрыг зүудний ертөнцөөр амжилтлан өргөж өгөх бол. Хангай штэ тухтаа. Бид энэ унтчаа гэж бодохоор л сонир санагдаад байгаа юм да. Хоёлаа сүүлийн үед нь олчих юм бол харилаа да.